Сайн уу, найзууд аа, намайг Цолмон гэдэг. Би Мунхаан сумын хүүхдийн цэцэрлэгийн дундын А бүлэгт сурдаг. Энэ бол манай цэцэрлэг. Найзууд аа, та нартаа цэцэрлэгээ танилцуулъя. Энэ бол манай анги. Бүх тавилга нь эко модоор хийгдсэн, эрүүл, аюулгүй орчин бүрдсэн. Цэлгэр, том, үнэхээр гоё. Би найзуудтайгаа тоглоно, ярилцана, ном уншина, зурна, будна, бодно гээд бүгдийг хамтдаа хийдэг. Энэ бол манай багш нар. Бидэнд маш их зүйлийг зааж сургахаас гадна дадал хэвшил олгодог. Тийм болохоор бид нар багш нартаа маш их хайртай. Манай цэцэрлэг маш гоё номын сантай. Энд багш нар маань ном уншихаас гадна хүүхдүүд бид нарт ч уншиж өгдөг зөндөө олон гоё номнуудтай. Хүүхдүүд бидний дуулах, бүжиглэх, унших, ярих, дүр тоглох гэх мэт олон чадварыг хөгжүүлэх зорилготой цэлгэр том урлагийн заалтай. Бие тамирын зааланд бидний бие бялдар хөдөлгөөнийг дэмжсэн олон төрлийн хэрэглэлтгүүнтэй. Мэргэжлийн бие тамирын багштай учир бид энэ зааландаа сургалтандаа хамрагдах хамгийн дуртай. Гадна орчиндоо бүрэн ногоон байгууламжтай ёстой гоё тоглоомын талбайтай. Цэцэрлэгээр минь хамтдаа аялсан та нартаа баярлалаа. Дараагийн видео хүртэл түр баяртай, найзууд аа.